хүчин үзэгчтэй халуун цэг тойм хөтөлбөр эхэлж байна. За 37 хоногт болж өрнсөн үйл явдлуудыг томилон хүргэн, за улс төрийн хүрээнд өрнсөн үйл явдлыг томилон хүргэхээр зэтгүүлж өнгөрцөцөг ажиллаж байна. Орой минь дүргэе. За өнгөрсөн 7 хоногт яригдсан улс төрийн хүрээнд яригдсан гол асуудлууд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлууд байсан. За үүн дээр яг ямар одоо үйл явдлууд өрнсөн бэ? Үндсэн хуулийн 2 дугаар хэлэлцүүлгийг хийгээд дууссан. А үүний дараа ард нийтийн санал асуулга явуулах тухай асуудлыг хэлэлцгээр өнгөрсөн 7 хоногт одоо асуудлууд өрнсөн. А өөр нэг одоо сонирхолтой бас ачаархалтай үйл явдал болсон нь монголчууд засаглалын хэлбэрээ нэг тийшин шийдийа гэдэг агуулгатай санал асуултууд яриа хөрөнүүд бол болж өнгөрсөн. Энэ нь ямар очиртай вэ гэхээр Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс үндсэн хуулийн өөрчлөлтөд нэмэлт өөрчлөлтөнд оруулах саналаа татаж авахар шийдсэн. А ингээдтэй үндсэн хуулиа өөрчлөх үү эсвэл өөрчлөхгүй гэж ард түмнээсээ асууя. А хоёр дахь асуулт нь бол монголчууд ерөнхийлөгчийн засаглалыг дэмжих үү, парламентын засаглалыг дэмжих үү гэдэг ийм асуултыг тавья. Ер нь бол өнөөдөр Улсын хурлын гишүүний 76 гишүүний 40 гишүүний жижиг дунд үйлдвэрийг дэмжих сангаас зээл авсан байна. Жидүүчин гишүүд байна. Авлиг хэл авахд толбогдож байна. Одоо янз бүрийн одоо хүчингийн хэрэг толбогдож байна. Ийм одоо арчаагүй аргаа барсан ийм парламент байснаас одоо ерхийлэгчийн засаглал руу шилжиж яагаад болохгүй гэж үүнийг яагаад ард түмнээсээ асуучих болдгүй мэ гэдэг ийм санал санаачлагыг бол дэвшүүлсэн. А яг энэ одоо байр суурин дээр бол зарим гишүүд бол санал нэгтэй байгаагаа илэрхийлсэн. Тодруулах юм бол одоо ерхийлэгчийн фракцийг дэмждэг, ерхийлэгчтэй фракцлдаг Монгол Ардын намын хэсэг гишүүд байдаг. Тодруулбал оёрд нь гишүүн тэргуүтэй хүмүүс бол яагаад ард түмнээсээ засаглалын хэлбэрээ асууж болохгүй гэж гэдэг ийм санаануудыг гаргаад ирсэн нь өөрснөө парламентын гишүүд мөртлөө парламентын засаглалаасаа ухраад одоо ардчлалаасаа ухрах ийм одоо алхмуудыг яриад ихэлсэн нь анхаарал татсан л да. Гэхдээ яг огт өөрчлөхгүй байснаас бол одоо өөрчлөхөд бол дэвшилттэй хэд хэдэн зүйлүүд бол байна гэж одоо үзэж болохоор байгаа. Тодруулбал. За жишээлбэл за YouTube бид нэр олон жил ярьсан баялагийн сан гэдэг бол үндсэн хуулинд орсноор баялагийн сан гэдэг нэр томьёолол өөрөө хууль болон амьдрна гэсэн үг. Хүссэн ч хүссэн хэрвээ үндсэн хууль батлагдвал энэ нь юу вэ гэхээр олон жил байгаа энэ стратеги орд газрууд тойрсон маргаан түүний хувь эзэмшил ямар байх вэ? Зармиг нь одоо нууцаар их хурлаар өгцөн үгүй гэх юм олон маргаанууд байдаг шүү дээ. Энэ бүх асуудлууд бол цэгцрээд үндсэндээ Монгол улсын стратегийн орд газрууд болон одоо бусад одоо орд газруудтай холбоотой маргаан бол эцлэгдэнэ. Нэг удирдлага руу орно гэсэн. Энэ нь өөрөө Эрдэнэс Монгол компани байх боломжтой юм эрх зүйн одоо томоохон баримтчиг гарна гэсэн. За энэ бол нэгдүгээр төвшил гэж ялангуяа одоо байгалийн баялгаас 80 орчим хувь нь хамааралтай манай улсын эдийн засгийн хувьд бол нэг төвшил байх боломжтой юм уу гэж бодож байгаа. За хоёрдугаарт бол яг давхар төлөлтэй холбоотой асуудал уул нь бол ганцхан ерхий сайд гэж байсан. Тэгээд 3 удаагийн санал хураалтаар тэгээд одоо унтсан энэ хөцөлд үлссэн. Гэхдээ яг ерхий сайд болон 4 гэхлээр адглаад жишээлбэл одоо мэрэгжлийн яамдууд байдаг шүү дээ. Мэрэгжлийн яамдууд бол мэрэгжлийн хүн томилгоос өөр гарцгүй. Ийм нөхцөлөд л үнцэн хуулиар ашигтна гэсэн. За өөр нэг одоо яг зөвөр төвшилттэй гэж хэлж болох үед зүйл бол ерхийлэгчийн эрхтэй холбоотой асуудал байгаа. Ерхийлэгч бол нэг удаа 6 жилээр томилогддог болох нэ. А тэгээ парламентын бүрэн эрхийн хугацаа 4 жил. Ерхийлэгч 6 жил нэг удаа очиас зөрнө гэсэн. Зарим азтай ерхий сайдууд ямар ч ерхийлэгчийн сонгуульгүй одоо 4 жилийн хугацаанд бүрэн эрхийн хэрэгжүүлж ажиллах юм боломжтой болж гэнэ гэсэн. Нэг үгээрлэл сонгуул болоод 11 сард орон нутгийн сонгуул болоод шинэ жил тэмдэглээл нэг сараас ерхийлэгчийн сонгуул болоод ерхийлэгчийн сонгуулийн дараа бужигнаа үсэл нэг жилийн дараа парламентын сонгуул болоод яваад байгаа шүү дээ. Энэсээ гарч идэхгүй. Одоо болохоор яг үгээр 6 жил нэг удаа ерхийлэгч томилогдно. А намаасаа нэг удаа л нэр дэвшин. Дахиж намаасаа нэр дэвшэхгүй. Тэгэхээр нөгөө нэг одоо намынхантаа алтан газ тараадгаас ахуулаад нөгөө шүүмжлэлтэй асуудлууд бол ерхийлэгч хувь хүний хувьд бол эргэцээ хувьд ангижрах юм боломжтой гэсэн. Насны одоо босгыг 45-ыг 50 болгоцсон гэдэг нь бас ч гэж харьцангуй төлөвшсөн хүн гэдэг нь 50-аас дээш нас буюу нилээдгүй одоо хугацаанд одоо бас ингээд улс төрд байсан альс бол одоо нийгэм нилээн төлөвшсөн хүн өөрөө одоо эрхлэгчдэг энэ том залуур дээр очиж суух ийм одоо эрхцүүн үр дагавар бас гарах боломжтой гэсэн. Энэ бол яг засаглалд бол хэрэгтэй. Яг хуулийн дагуу хөндөгдсөн сэдвүүдээр ерөнхийлөгчийн сандуудыг бүгдийг нэг хүртэл хэлэлцсэн. Нийтдээ 49 саналаас миний санд байгаагаар 23 саналын дэмжээ орчихсон. Энд дээр гомдоодох юм ерөөсөө байхгүй. За тэр нэг гишүүдийн тоо мондөг асуудал бол стедэргөө ерөнхийлөгч өөрөө хэлсэн. Манай намын хэдэн нөхдүүдийн бодлуулж байгаа асуудал. Ерөнхийлөгчийн нэрийг болж ерөнхийлөгчөөр өргөн бариулсан асуудал.
төрүүл тэртэй дэргүй уулан. Ардан бол гаднаа яах үхлээрэ. Таус надаа сучин санагчин. Гаднаа яах үхлээрэ. Ерүндэг нь аяс ерүү хүн улуул. Тэр бүх асуудлаад пропорционал элемент. 5 жил бүгдийн сэргүүцж байгаа штэ. Мэдсээр ч ийм оролж ирчих байхгүй юу. Тэгээ тэр бол унахаар л байсан. Үнэхээр одоо гişүүд ихтгэл өмчлөөр энэ асуудлыг унагасан. Тэрэн дээр бол ер нь хэлэх гомдох хэрэггүй штэ. А харин нөгөө нэг өөрийн нүдэн гатгаж тэр одоо тоонуудыг өргөн бариулсан нөгөө гişүүдэд гомдох хэрэгтэй байхгүй. Эдэн гişүүн байдгийн манай намын бүлгийн нэг эдний хөлтөд байх шиг байна л да. Ерхэлэгчийг өдөө атгадаг уу? Үгүй харин өргөн бариулсан. Тэг өргөн бариулсан гэж яриад байгаа ш. Ерхэлэгч өөрөө хэлсэн ш. Манай бүлгийн урал дээр танай нөхдүүд надаар өргөн бариулсан шүү гэдэг. Мэдээж ихлээр нэг хэдэн хүн байх нэ дээ. Гişүүдийн тоог нэми 5 жил болгоё. Яг зөв. Аха. Яг зөв. Гол гол хэдвэнт оруулъя гэдэг. Энэ асуудлыг чи манайхаас манай бүлгийн нөхдүүд ерөнхийлөгчд санал тавьж оруулсан байгаа шүү дээ. Энэ бол аюулгүй том хувилдаа явж байгаа юм байна. Сайн ээ. Яг үнэн болоо. Яг үнэн ерөнхийлөгч өөрөө хэлсэн шүү дээ. Ягаад үнэн болов гэж байгаа. Чи тэрсээ тэргөө хэвлэл мэдээлэл дээр явууцаа асуудал шүү дээ. Эхлээд 8 сарын 12-ны Эхтэнгэр цусан бүлгийн урал дээр ерөнхий сайд хэлсэн. Манай нөхдүүд ерөнхийлөгчд одоо хэлж энэ асуудлыг өргөн бариулсан шүү гэдэг асуудлыг хэлсэн. Дараа нь манай бүлгийн урал дээр ерөнхийлөгч орж ирэхтэй бас энэ асуудлыг хэлсэн шүү дээ. Танай нөхдүүд надаар өргөн бариулсан шүү гэж. Мэдхгүй би тэрийг бол мөрдөггүй. Гэхдээ мэдээж нууц юм гэж байхгүй. Эцэг нэгэн цагт ил болж л таараа шүү дээ. Ерөнхийлөгчийн засаглалтай болох уу яах уу? Парламентын засаглалтай болох уу яах уу гэж олон нийтээс асуух юм шаардлага бий. Байхгүй шүү дээ. Тийм ёстой байж болохгүй. Энэ бол бас төр сумрахсан л одоо дээр нэг санаа яваад байгаа асуудал байхгүй юу? Өчигдөр бол зүгээр миний нэг сэтгэл дундуур байсан юм юу гэхээр тэр 46 дугаар асуулт буюу үндсэн хуулийн 51-ийн 2 дугаар зүйл дээр ерөнхийлөгч нөгөө шүүгч нарыг томилдог бүх шатны шүүгч нар ерөнхий шүүгч нарыг томилдог асуудлыг баталгаамжлна гэдгээр нь хуулийн төслийн найруулга байсан зүйл дээр нь тэрийг яг хөглөр унагаагаад бас хуультай явчихсан. Шүүгч нар нь үлдээж байгаа. Одоо энэ нийгэм чинь үндсэн хуулийг өөрчлөхөөр ард түмний нийгэм үсэж байгаа шүү дээ. Нөгөө одоо шударга засгийг тогтооё гэж ярьж байгаа манай нөхдүүд байна шүү дээ. Эдгээр чи яг хөглөр ерөөсөө шүүх засгийг хараат байгаа. Үнийг хараад биш болгоё л гэж. Шүүх засгийг хэнийс хараат байгаа? Ерөнхийлөгчөөс хараат болчиход байгаа байхгүй юу? Ягаад гэвэл бүх шатны шүүгчийг ерөнхий шүүгч нарыг ерөнхийлөгч томилдог учраас энэ хараат байдлаас нь гаргахын тулд энэ үндсэн хуулийн гол өөрчлөлтүүдийн нэг байгаа байхгүй юу? Гэтэл энийг өчтөр зориуд унгаж байгаа байхгүй юу? Ямар ч ч одоо Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөлөд татаж авч байгаагаа илэрхийлсэн. Гэхдээ энэ нь бол одоо хууль зөрчиж байна гэж Улсын их хурлын Монгол Ардын намын бүлэг үздсэн байгаа. Ягаад гэхээр үндсэн хуулийн өөрчлөлт хилцэгдээд 1-2 шат алхацсан энэ үед 2 дугаар хилцүүлэг дууссан энэ үед санал татаж авах гэдэг ойлголт хууланд байхгүй. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хуулийн одоо дагалдаж гарсан үндсэн хуулийн журмын тухай хуульд бол энэ нь 20-той гэдэг ийм мэдээллийг өгсөн байгаа. За ард түмнээс одоо санал асуултга явуулъя гэдэг энэ асуудал дээр бас нэг мөнгөн дүн яригдаадсан. Ер нь одоо хідэн асуулт асуух бай санал асуулга хідэн дүгүргээр хийгдэх вэ гэдэг асуулт яригдаадсан. Гурван асуултыг 30 тэрбум дүгүргээр хий, нэг асуулт асуухын тулд 10 тэрбум дүгүрг зарцуулж байна гэдэг нэг юм шүүмж бас явж ирсэн тийм. Энэ мөнгийг улсын төсвөөс гаргах уу? Хэрвээ гаргах юм бол тодтгол хийх шаардлагатай юу гэдэг. Ямар ч юм засгийн газрын нөөц хөрөнгөд ийм их мөнгө байхгүй. Тэгэхээр тодтгол хийх замаар энэ асуудлыг шийдэхгүйгээд ерөөхдөө өнгөрсөн 7 оногт бол тодорхой асуудлууд бол шийдэгдээгүй. Улсын хурлын чуул нэгдсэн уралдаан ерөөхдөө хуралдаагүй хүлээлтийн байдалтай байсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал дээр бас иргэд хуульчид байр сууриа илэрхийлж байгаа тийм. Үүндээр бас одоо хуульч иргэн л хамж аваас бас тодруулал авсан байна. Үндсэн хууль судлаач ламжгүй асуудал тодруулсан. Ард нийтийн санал асуудлыг хоорондоо хуулийн хувьд зөрчилтэй. Тийм хоёр асуудлаар санд асуудал авах юм бол эрсдэл бий. Ягаад гэхээр хоёулангийн нэмжчихвэл үндсэн хуулиач өөрчлөлт. Парламентийн нэмжчихвэл асуудал үүсэн шүү дээ. Ялангуяа одоо үндсэн хуультай холбоотой асуудлаар тийм асуудал яах юм нөгөөдгч үндсэн хуулийн хямралд оруулах эрсдэлтэй. Тэгэхээр танихаар бол ард нийтээс танихаар биш би хуулиар ярьж байна. За, хуулийн дагуу бол ард нийтийн санал асуулгыг үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах уу, эсвэл оруулах уу гэдэг ганцхан асуултаар явуулах боломжтой юу те? Гүүгүү би ер нь хоорондоо хуулийн зөрчилттэй асуудлууд зэрэгцүүлж асууж болохгүй л гэж. Нэг л асуулт асуух
Хэрэгтэй. Би заавал нэг гэж хэлээгүй юм л да. Аа за. Утга нь өөр өөр асуултыг нэг нэг үгэсэх байдлаар хариулт нь гарч ирнэ. Тухайн хувьд нэг 3 санд асуулгын тухайн хувьд нэг 3 асуулт 3 асуулгын асуултаар гэж байгаа юм шиг байна лээ. Би нэгтэлж үзээгүй. Аа. Би хэлж байна. Хуулийн хувь зөрчилтөд 2 асуудал асуудал асуух нь эрсдэлтэй. Яг тэгэхээр хоёулангийн зөвшөөрч хэмэл зөрчил үүснэ гэж хэлж байна шүү дээ. Тэгээд тэр зөрчлийн чинь бол одоо шууд хүчин төгөлдөр болно шүү дээ. Ялангуяа үндсэн хуулийн асуудлаар гэх юм асуудал тавьж харж байна. Тэрнээс л үндсэн хуулийн одоо хямрал дорох эрсдэл үүсэн шүү дээ. Ажлын хэсгийн төвшөнд ямар байдлаар явуулъя гэж ярилцсан юм болоо та мэдээлэл өгөх боломж байна уу? Өгөөгүй бид тэр талаар одоо орж асуудалч орж ирэхгүй шүү дээ. Тий. Одоо хилцэгдээгүй шүү дээ. Зүгээр дөрөв ерөнхийлөгчийн хамгийн газрын ерөнхийлөгчийн зүгээс байнгын орон нутгийн дээр тэмрэх асуудал тавьсан да. Улс төрийн хүрээнд өрнөсөн одоо дараачийн бас нэг чухал асуудал бол одоо төрийн удирдах албан тушаалтнуудын байршилгын асуудал байсан. За авлигата тэнцэх газраас эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дарга Алтан Хуяг, за зам тээврийн яамны газрын дарга Дорж Хамтнарыг баривчилсан тийм ээ. А баривчлах үндслэл шалтгаан ер нь юу байсан бэ? Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар газарт бол одоо иргэд эрүүл мэндийн даатгалд мөнгө төлдөг тийм ээ. А тэр мөнгийг сан байгуулад тэр санд байгаа одоо нэг 100 гаруй тэрбум төгрөг ер нь чөлөөт үлдэгдэлт нь байдаг юм байна. А энэ чөлөөт үлдэгдлийн мөнгийг арилжааны банкуудад хүүтэй байршуулдаг. А тэр мөнгө харилцан адилгүй хүүтэй байдаг юм л да. Тодруулах юм бол хаан банкнд тэгэхэд 12% хүүтэй ч юм уу, эсвэл өөр нэг үндэсний хөрөнгө оруулалтын банкнд 14% хүүтэй ч юм уу. А тэр хүүгийн зөрүүндгэрээс одоо холбогдох албаны хүмүүс мөнгө завссан байж болзошгүй гэдэг үндэслэлээр нийгмийн даатгалын ерхий газрын дарга Алтан Хуяг болоод санхүүгийн албаны дарга Ууган Баяр нар одоо цагдаа хоригдсан байгаа. Яг энэ асуудлыг бол холбогдох одоо яамнаас нь асуухаар зэрэг нийгмийн даатгалын сангийн үндэсний зөвлөл гэж байдаг. Энэ үндэсний зөвлөлийн мөнгийг цахин зарцуулах эрх нь бол одоо эрүүл мэндийн яамнд байдаг. Гэхдээ эрхээ саран гэрэл сайд Алтан Хуяг дарга руу шилжүүлсэн байдаг. Тэгэхээр Алтан Хуяг дарга бол яг тэр гариус хийх зур сэн байдгаа гэдэг ийм мэдээллийг өгч байгаа. За прокурорын байгууллагаас одоо Алтан Хуяг Ууган Баяр нарын хүмүүсийг одоо цаашаа үргэлжлүүлээд хорих шаардлагатай гэдэг ийм саналыг шүгтгүүлсэн. За шүүх уг саналыг хүлээж аваад Алтан Хуяг Баярхуу Ууган Баяр нарын хүмүүсийг үргэлжлүүлээд хорих шаардлагагүй, харин одоо хилийн хориг тавья гэдэг ийм шийдвэрийг шүүхээс гаргасан байдаг. За харин одоо зам тээврийн хөрсний яамны газрын дарга Дорж Хандыг бол үргэлжлүүлээд хорих ийм шийдвэр гаргасан тийм ээ. А Дорж Хандын асуудал дээр бас одоо салбарынхан сайдас тодруулсан тийм ээ. Дорж Хан даргын хувьд бол салбарын сайдын мэдээлж байгаа бол 16 оноос хойш автоэврийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын даргаар ажилласан. Гэхдээ ингэж ажиллах хугацаанд ямар нэгэн байдлаар тендерийн хороог ахалж байгаагүй. Ямар нэгэн байдлаар одоо гарын үсэг зурх төвшөнд бол ажиллаагүй гэсэн ийм мэдээллийг өгсөн. Тэгэхээр газрын дарга нь одоо эмхтэн уучраас бид бас асуудлыг бол нэлээд сайн судлаж байна. Амьдтайдсан газраас яг ямар үндэслэлээр манай газрын даргаыг одоо саатуулсан бэ гэдэг одоо зүйлээ тайлбарлаач гэдэг энх амглан сайдын зүгээс авлигатай зүг газар таансан. Авлигатай зүг газараас бол тодорхой мэдээллийг хараахан өгөөгүй байгаа гэж тайлбарлсан. Үргэлжлүүлээд хорих шийдвэрийг гаргацсан биш. Тэгэхээр нилээ ноцтой асуудал байсан юм. Өнөөдөр надад мэдээлэл өгнө гэсэн. Өгснийхэн дараа мэдээлэл өгье за. Ямар ажил үүрэгтэй? Зам тээврийн яамны замын авто замын бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын даргын үйлдэл шиг 20 жил ажиллаж байгаа сайд очлоо. 24 жил салбарт ажиллаж байгаа. Яагаад энэ эмэгтэй хүн тэгээд газрын дарга хоригдчихор их анхаарал татчих юм л та. Танд одоо яг холбогдох хуулийн байгууллагаас ийм ийм учраас энэ хүнийг ингэж барьж байна, шалгахаар боллоо гэдэг ийм мэдээллийг өгөөгүй гэж юу? Надад одоо бие шүтэр авлигатай тэмцэх газрын даргатай ярьсан. Тэгээ албан ёсоор надад мэдээлэл өгөөрэй. Ямар асуудлаар энэ хүн хоригдсан юм бэ? Ямар асуудал шалгагдчихж байгаа юм бэ? Ямар хэрэг цэгэрдэгдэж байгаа юм бэ? Энийг өгөөрэй гэсэн. Тэгээд надад албаасаа ирэх байх, ирснийхэн дараа мэдээлэл өг. Түүнээс тэр хүнийг одоо буруутай, гин буруутай, буруугүй гэдгийг одоо л нотлох шаардлага байхгүй шүү дээ. Ягаад гэвэл энэ хуулийн байгууллага өөрөөсөө асуудал ярьж байгаа. Тэгээд хуулийн байгууллагаар энэ шалгагдаад дүн зөвөн тогтогдох. 24 жил салбартаа ажиллаж байгаа хүн гэж шүү дээ. Ажлын хувьд бол нэлээд туршлагатай. Хариуцлагатай хүн байсан уу? Ташкентийн одоо автосмын сургуульд өгсөн мэрэгжлийн автосмын инженер. Салбартаа олон жил ажиллаж байгаа туршлагатай. Тийм хүн байгаа. Таник энэ одоо асуудалтай холбогдуулаад гэрчээр дуудах ч юм уу? Тийм.
Энэ жил болсон одоо энэ төсөл хөтөлбөрүүд боёо одоо явагдаж байгаа энэ ажлууд дээр энэ хүн бол тендерийн хороог ахлаагүй төслийн удирдахч хийгээгүй зөвхөн гүйцэтгэлээр л ажиллаж ирсэн. Одоо жишээлбэл Дархны зам, Налайхын зам гэхэд ажлын явцыг төрөвчлөх, шуурх ажиллахын ажил дээр л ажиллаж ирсэн. Тийм учраас ямар нэгэн байдлаар одоо энэ жилийн асуудал дээр холбогдсон юм би байхгүй гэж бодож байгаа. Дорч хаан даргын хувьд бол 24 жил энэ салбартай ажилласан мэрэгжлийн хүн гэсэн ийм мэдээллийг өгсөн. А бидний авсан мэдээллээр бол 2016 онд газрын даргаар томилогдох үед нь хөшгийн хөндийн эсэх буудлын одоо автосамын ажил эхэлсэн. А энэ тендер дээр голлох үүрэгтэй оролцсон байж болзошгүй. А энэ тендертэй холбоотой гомдол компаниуд зүгээс гарсан. Энэ асуудал хуулийн байгууллагаар шалгагдаж байгаа учраас бол тухайн одоо ажил тэй холбоотой байж болцгүй гэдэг ийм мэдээлэл авсан. А дорч хаан даргын хувьд бол сүүлийн сар орчим хугацаанд бол Дархны зам дээр ажиллаж исэн. А Дархны зам дээрээс одоо саатуулагдсан байж болцгүй гэдэг ийм мэдээлэл байна. За. За улс төрийн бүрийн дүрэн сүүл явдлыг танил өргөсөн баярлаа. За баярлалаа. За. Улсын хурлын гишүүн Гарамжавын мэдлийн мом филмент компани 13 тэрбум төгрөгийн зээлээ Монгол банкны эрсдлийн сангаас 2016 онд төлүүлжээ. За Монгол банкнд төлөх ёстой зээлээ төлөхгүй 10 гаруй жил руу унжсны эцэст ийхүү татвар төлөгчдийн мөнгөөр хаасан баримт бидэнд байгаамаа. За яагаад мом филментийн зээлийг Монгол банк ард түмний татварын мөнгөөр төлөх ёстой гэж гэдэг асуудлаар сэтгүүлч Өнөрцөцөг улсын хурлын гишүүн Гарамжаваас тодорхойллоо. 10 тэрбумын зээлээ хаалгасан Монгол банкнаар. Чи одоо дандаа ингэж буруу зөрүү юм юу ярьж авдаг юм бэ? Заргийн охоо. Би чамд олон удаа хэлж байна. Хүн нэг жоохон их цахтай байвал яасын. Чи нагаас таны зээлийг шалгуулад баримтны нэрлээд явцаа юу. Би юм ерөөсөө чамтай ярихгүй. Чи ерөөсөө энэ хэвлэл мэдээллийн одоо хүний мэдих эрхийг дэндүү буруугаар ашиглаж байгаа юм. Айгуу зөв ярих хэрэгтэй. Чи наадга шалгуулдаг газар нь шалгуулад, явдаг газар нь яваа шалгуулчих та. Бүр яваараа заяа. Үзүүл шалгуул, хоёлоо ярын шүүхтэй энэ асуудлаар. Миний эрхийг хамгаалах хэвээр, чиний эрхийг хамгаалах хэвээр. Чи дандаа энэ ямар учиртай юм гаргаж ирээд байгаа. Энэ банкны орооны тогтоол байна. Энэ дээр Mom Payment гэдэг таны компани. Тийм бэ? 2006 онд 10 сарын 30-нд авсан 800 ам зээл авч болно, өгч болно. Тэгээ энэ байгууллагын хоорондын маргаа үүсч болно. Энэ цагаан дээр хараар бичсэн байна л да. Чи яагаад сүүлийн үед намайг ингэж хараач харж байна? Гарамжуу гарамжуу гэж явах юм. Сая гал төмөр гарсан чи яагаад тэр төмрөөс гараад угаарцсан хүнээс одоо яриа авах гэдэг ингээд зууралдаа чаргуутлаа. Тэр охиныг нийгмийн одоо ингээд нийгмээр жигшүүлэх гэдэг ингээд байгаа. Тэр охин ямар буруутай юм? Тэр охин угаартаад гарч ирж байхад та нар яагаад хүний эрхэн талдаад яриа авах гэдэг ингээд байгаа? За та энийг тайлбарлаж өгөө. Энэ яагаад ингээд байгаа? Чи энийг шүүхээр яв. Би эндээс чамд ямар ч тайлбар шүүхгүй. Ард түмний мөнгөөр та ард түмний мөнгө чиний ч мөнгө ш. Эрсдэл сангийн мөнгөөр та яагаад өөрөө төлөөлөх ёстой юм? Энэ эрсдлийн сангийн мөнгө ш. Би ямар ч үр төлөөлээгүй. Чи яваад үз. Энэ ямар чи шүүхээр яваа шалгуулчих заа ёо. Шалгуул. Ямар учиртай юм? Байгууллага болгонд асуудал байдаг, маргаан байдаг. Монгол банк тэр байгуулгуудтай ямар маргаан байсан чи яваад судлаад үзчих. Чи яагаад энийг бариад яваад байгаа? Яагаад гарамжийн хойноос яваад байгаа? Хилчгтэй. Хин чамд мөнгө өгөх захиалсан. Даав ирэх ашиглаад байгаа мөнгө шүү. Би юу ч даав ирэх ашиглаагүй. Харин чи ямар ашиг ашиглаад хүмүүс ингэ шантаажилж явдгий. Таныг шантаажлаагүй. Чи их олон хүнийг шантаажилж байна. Би хараа л байна. Ялангуяа чи сүүлийн үед гарамжуу гэж ингэ юм ухаал яваад байгаа. Чи олон гэж тэгээд. Наад 10 шүүхээр аваад яв. Энийг шүүхээр аа. Чи ятгаар эн чи юу шүүхээр явуул дийлчин гэж бодоом намайг. Би дийлчин гэж батсан юм аа. Дийлдэг юу, дийлдэггүй гэдэг чинь хууль тогтооно. Чи юу гаргаж ирээд ингээд гарамжуугаад яваад байдгийг. Энэ хараа банкны хорооны тогтоол нь шүү дээ. Банкны хорооны тогтоол биш, ямар ч тогтоол биш наадах чинь. Энэ биш. Ямар ч тогтоол. Эдийн засгийн банкны ороо тэр нь шүү дээ. Угүй мэдгүй. Ийм цаас зөндөө л байдаг. Чи ханаас юу олоод явж байгаа наатаа шалгуулдаг газар нь шалгуул. Яагаад чи юу нэгээ сүлийн үед их хурлын дараа уулзаад энэ өөрийнхөө зээлийн асуудлыг татуулсан мэт шүү дээ. Нотолчих. Нотлох баримт хэрэгтэй чам. За нотлоод үзээд ин юм байгуулгын мэдээллийн хаана гэж бодож байгаа юм. Гэдэг хүний ингээ хойноос 9 шидийн яриад яваад байгаа. Надад төр төмөндөө хийсэн буруу юм байхгүй. Хууль зэрэгцээ байхгүй миний дээр. Би чамд удаа дараа хэлж байна. Яагаад чи ингээд төмөрөөс угаарцсан хүний хүртэл хойноос нь чаргуутлаж яваад төмөн хүнээр ингээд дормлоо тэгж штэ чи тэгж штэ. 10 жидүү гэсэн үг шахтай бай. Чи жоох их та ийм ажил бүтээгч төрд орсон юм уу? Хүнд Төмөн олон зөв имийг мэдээлэл өгөхтэй мэдээллийг тэр дор нь зөвөр өгөхтэй болохоос ч чам шиг мушгиж гуйвал шантаажилж явах хэсгүү юм аа. Болоо гэдгийг барим. Та энэ 10 тэрбумаа тайлбарлаж чи наатаа шүүхээр яваа шалгуулчих. Яг 10 тэрбумыг таны зээлийг ард түмэнд төлөх хэрэгтэй.
артам хинч төлдөөгүй. Чи тэр тусмаа төлдөөгүй. Эрслийн сангаас 10 тэрбум маар. Тийм юм байхгүй. Тийм юм ерөөсөө байхгүй. Надад яваа шалгуулчих. Наад худлаа баримтаа аваад явчих. Шалгуулчих. Худлаа баримт. Чи надад аваад явда. Надад аваад явчих. Шүүхээр яваа миний дөө. Чи ингээд хүний нийт төрөө гутаах гэд янз янз юм хийгээд нэмэргүй. Чи шүүхээр яваад наадхаа шалгуулчих заяа. Чи ийм ухаа шантаж хийж, ийм ухаа хүнийг дормжилж явд. Шантаж хийснэ нотлороо. Тэгээ 10 тэрбум ингээд шантаж хийдгийг нотолноо заяа. Хүний эрхийг бас хуйл. Би гişүнгээ дуугаа явах хэсгүү штэ. Чам дандаа дормжлуулж явах хэсгүү. 10 тэрбумыг яагаад татрын мөнгөөр таны зээлийг төлөхтэй юм бэ гэж үнэгээ. Би төлөөгүй. Хин чин Хин ч 10 тэрбумыг төлөөгүй. Хин эрслийн сангаас хаанаас яваад үзээ шалгуулчих заяа. Тэгээд за. Тайлбарлаад өгөх. Тийм тийм. Чи тэгээд яваад шалгуулчих. Алуу яв яв. Чи битэн хүний ирэхэд тардчих. Яв. За, та бүхэн гарамжийн гүшүүний тайлбарыг сая үзлээ. А өөрийнхөө компани болох Mon Payment компани 2006 оны 10 сарын 30-нд 882 сая 767 мянган төгрөг дээр нь одоо доллар буюу эн баримтд нь байна. Ийм хэмжээний долларыг одоо тухайн үеийн ханшаар бодоод үзэхээр 10 орчим тэрбум төгрөгийг эрсдлийн сангаас төлүүлсэн ийм баримт байгаа. А энэ баримтыг бол хууль шүүхийн байгууллагаар явж асуудлыг шийдүүлнэ гэсэн ийм байр суурийг сая илэрхийллээ. Монгол банкны эрсдлийн сан яагаад хувийн компани үрийг төлсөн нь анхаарал татаж байгаамаа. За энэ асуудлаар Монгол банкыг хянаж ажиллах үүрэгтэй улсын хурлын эдийн засгийн банкны хорооны дарга дамб учраас манай сэтгүүлч тодруллаа. За тэрээр Монгол банк хувийн компани зээлийг төлөх учиргүй ингэвэл Монгол улс дампуурна гэсэн тайлбарыг өгч байна. Монгол банкнаас эрсдлийн сангаас ямар тохиолдолд хувийн компаниудын зээлийг хаадаг юм бэ? Тийм мэдгүй шүү. Хувийн компаниудын зээл хайж болохгүй шүү. Тийм байхгүй. Сангаас хаацсан тохиолдол байна л да. А тийм болов байхгүй. Тэгэхээр наа чи мэдээлүүд нь буруу л байгаа. Тэрнээс шишээ юу болоо гэж хувийн компани одоо үүсгэсэн зээлийг Монгол банк хаана гэж байхгүй шүү. Тэгвэл энэ чи бүр дампхгүй юм болно шүү. Mon Payment компани 10 тэрбумыг хаацсан биз дээ. Тэрийг бол мэдхгүй. Ер нь бол ёсгүй юу? Ёсгүй. Халуун цаг тойм хөтөлбөр үргэлжилж байна. За өнгөрсөн 7 хоногт нийгмийн салбарт болж өрнсөн үйл явдлуудыг тоомлон үргэлжлэр сэтгүүлч мэдэтмэ ажиллаж байна. За өнгөрсөн 7 хоногт чөлөөт бүхий дэлхийн аврах шал оруулах тэмцээний 53 кг-ийн жинд за ямар эмхтэй тамирчин оролцох вэ гэдэг асуудал бол олонний анхаарлыг өртсөн. За пүрэв тунгалаг охин мэдэгдэл хийсэн тийм ээ. А энэ асуудал одоо ер нь ямар төвшөнд явагдаж байгаа. За тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн бол яг харахгүй дүүлэн зэдүүдийн нэг бол пүрэв тунгалаг охины асуудал гэсэн. Тэгэхээр авч болон гэр бүлийнхэн зүгээс бол мэдээлэл хийсэн байгаа. Тэгэхээр ямар очиртай вэ гэхээр бол охиныг бол дарамталж олон хэмжээний мастер Сумья гэдэг хүн дарамталж бол охины оронд бол явах гээд байна гэсэн ийм мэдээллийг өгсөн. Үүний дараачаар бол спортын төв ортод очиж чөлөөт бүхий удирдлагуудад уулзсан байгаа. Тэгэхээр тухайн үед бол ойлголцолд бол хүрээгүй. Ямар ч төч бол Сумьятай бол ар гэрийнхнийхэн зүгээс уулзаад олон улсын хэмжээний мастер Сумьяг бол пүрэв тунгалгын оронд явуулахыг бол гэр бүлийнхнийхэн зүгээс бол зөвшөөрсөн ийм үйл явдал болж өрнсөн байгаа. Тэгэхээр одоо эх 7 хоногт болж өнгөрөх дэлхийн аврах шал оруулах тэмцээнд эмэгтэйчүүдийн 53 кг-ийн жинд за дэлхийн аврагын мөнгөн медальт за олон улсын хэмжээний мастер Сумья оролцоно. За тэгэхээр энэ одоо тамирчтай дэмжсэн дэмжлэг бол маш их байгаа. За ямар одоо амжилттай эргэж ирэхийг харахад одоо үлдэж байна тийм үү? Пүрэв тунгалаг 13 наснаас эхлэн чөлөөт бүхүр хичээлж эхэлжээ. Улсын аврагт төрүүлж дэлхийн аврагт оролцохоор улсын шигшээ багтай анхудаа бэлтгэл хийж байсан ч гинэс түүний оронд олон улсын хэмжээний мастер Сумья оролцохоор болсон гэх мэдээг сонсоод зочирсан байна. Түүний аав ээж гэр бүл нь Баянхонгор аймгийн Галууд суманд малмаллан амьдардаг жирийн нэг малчин иргэдээ. Охиноо дэлхийн аврах шалгуулах тэмцээнд оролцохыг үзэж Дэлхийн захыг мушгиндаа хэмээн бодож байтал оронгоор эргэжээ. Тэмцээнс гасдаг шалтгаан нь батулга Сумья ганц явах гээд миний хүүхдийг янз бүрээр дарамтласан. Янз бүрээр яасан. Би өсөгдөрөө би өнөө өглөө хэвлий яг энэ чи Баянхонгорт ирээд танаа энэ үнүүдэн дээр буучих. Баянхонгорт ирээд. Хамгийн зүйл тэгээ би өсөгдөргөлдөө за батулгаа миний хүүхдийн шинжилгээ нэрийг бүгд игээр гарсаа. Одоо явуулах юм уу гэж гисэн чинь танаа хүүхдийн бэлтгэл нь хангаагүй. Бэлтгэл нь хангаагүй гэж тайлбар тавьчих. Монгол улсын шигшээ багийн дасгалжуулах шүү дээ. Ахлах таслууд юу тэрний ард хідэн тасгалжуулах чиг тэгсэн мөрөд бэлтгэлийн хангах хэвээр хүн чинь батолгоо ахгүй тэгсэн чинь танаа хөгжин бэлтгэлд нь хангагдаагүй
Танай тийм учраас явах боломжгүй гэж. Үгүй шүү дээ. Миний хүүхэд. Тэгэхэд Сумьяа тэр чахаад байгаа Сумьяа нь шүү дээ, тэ? Чахаад байгаа Сумьяа улсын аваргын тэмцээнээс гасагдсан. Миний хүүхд төрүүлсэн Сумьяа хамгийн сүлд орсон. Нөгөө актыг надад үзүүлж байгаа юм. 14 хоногийн тамаггүй нэг акт байна. Тэгээ сая би Натан бас эмчтэр нэг хөвдлийн хурлаас өмнө гял саямжаад ингээд ороод ирэхэд биш насан бат эмч нь та хэд хоногийн акт бичиж өгсөн юм бэ гэдэг гэхэд 7 оо 7 доо гэж. Гэхдээ 7 хоногийн акт биш та эмчээ эн чинь 14 хоногийн акт байна шүү дээ. 14 хоногийн актын дээр таны тамга тэмдэгч нь чалга байна. Тим акт чинь би үзчихэд ирлээ. Тэгээд шинжилгээ яг нөгөө 3 дахь өдөр очиод ингээд шинжилгээ акт бичих өдөр ингээд шинжилгээ хийлэх гэсэн юм л да манай хүнийг. Тэгтэл ингээд 4 акт бичиэд 5-нд ингээд шинжилгээг нь тэгтэл ингээд юунууд нэрүүл гарч байгаа нөгөө шинжилгээний хариунууд нь тийм болохоор яг миний охиныг ингэж байгаа гатг нь ингээд идэгцэн ингээд сорь цавар гэсэн энэ хатг энэ юу ч ингээд ирүүл байж тээ бүх юм дээр ингээд миний охин ирүүл гараад байж тээ яг ингээд миний охиныг явуулахгүй байгаа юм бэ гэтэл яг өнөөдөр хүрсэн энэ хугацаанд ингээд тулцсан энэ хугацаанд болохоор одоо бол энийг одоо бүхий холбоо шийдэх асуудал одоо тэр холбоо нь ингээд явуулнуу байноу гэдгийг шийдэх асуудал би болохоор та нарыг одоо тэр хүмүүсийг өөрөөсөө шийдэрэй гэдэг ингээд энэ асуудлыг тэдэнд өөрчлөлт нь үлдээсэн юм а гэдэг үнгээ сайн намайг ороход ингээд ийм мэдээлэлтэй болохоор насан эмчин сууж байна. Пүрэв томлог охины хамгийн том зорилго нь ойрын хугацаанд олимпийн аварга болж амжилт үзүүлэх гэдгийг бидэнтэй хаваалцсан юм а. Харин түүнийг бэлтгэл хийж байхад нь олон улсын хэмжээний мастер Сумьяа дарамталж харин дасгалжуулагч нь загиндаг байсан талаар ингэж ярьлаа. Би Сумьяачтай бэлтгэл хийх гэж оролцсон л та. Нүү төркөд патологогч надад захиас хэлсэн Сумьяагч байгаа барьж авч бэлтгэл хий гэж. Тэгээд төркөд барьж бэлтгэл хийсэн л дээ бэлтгэлийн дараа тулахгүй л ингэсэн чинь надад намайг зогсоож байгаа чи битгий хүний өмнөөс харцалдаад байгаарэ гэж хэлсэн. Тэгэхэр чи би яаж бэлтгэл хийх вэ? Ахнаас хатлагаа гэж чинь эрдэнэ рүү бэлтгэл гаргахад тэгсэн байхгүй юу? Чи яагаад 57-д залуучдынхаа улсын аварга төрүүлчихэд 53-д яхаар насан турш дээр төрүүлдэй? Багшаа би хөөрө төрүүлнэ гээл дойшиж ингээ булгаал орсон шүү дээ багшаа. Тэгээ сумэжтэйгээ барилдвал ялах юм уу чи? Дээрх мэдээллүүд дээр үндслэн үзэхэд охиныг альпаар шаханд оруулж оронд нь Сумьягийн нэрийг өгсөн байх магадaltaй гэх хардлага төрж байгаа юм а. Түүний ар гэрийнхэн мөн охины өгсөн мэдээллээр сүүлд шинжилгээ өгөхөд ямар ч хатыг гараагүй өгсгөн дээр нь мөн чихэн дотор нь хатгны сорил байсан талаар ярьж байгаа юм а. Ямар ч пост түргэд ямар ч ганц ч хат гараагүй ирсэн. Хамгийн сүлд хэзээ хатан гэрсэн. Тэр 5 цаг болгоно. Энд ирээд нэг хоног гарсан. 2-3. Тэр яг тэрний идэгчээ тэгээд удамсаж юус гараа. Нэг л тэр баттай ээ. Хүн гэдэг нь шиха дасгалжуулагчийнхаа одоо хэлж байгаа тэр юм хэрсэн юм хэлж байна. Хүн гэдэг нь уусаад би унтсан. Тэр дээр хатан басна гэж. Харин чөлөөт бүхий улсын шигшээ багийн дасгалжуулагч мөн чөлөөт бүхий холбооны зүгээс ямар нэгэн асуудал алдаа гарсан бол хариуцлах хүлээгдэх бэлэн байгаа талаараа мэдгдсэн. Манай олимпийн наадамд оролцох эрхийн тэмцээн бид нарт өмнө нь бол 4 тэмцээн байдаг байсан. 4 тэмцээн. Тэгэхээр 2002 оны Токиогийн олимп 3 тэмцээн байна. За нэгдүгээр бас нэг яснах мэдээлэл өгчээ. Дэлхийн аварга шалгуур тэмцээнд их жим болгоны эхний 6 байр буюу алтан мөнгөн медаль, 2 хүрэл медаль, тэгээ хүрэл медаль ялагдсан 2 гэх нийт 1-6 хүнд ирэх өгнө. За энэ бол эхнийх нь ирэх авах. А дараагийнх нь болохоор 3-р сарын сүүлээр болох Аз ТВ-ийн улс орнуудын хооронд бас их авах тэмцээн зохион байгуулад эхний 2 буюу
За ингээд төчин Европ, Африк, Америк дөрөв тивээс 8-ын 1 хүндээ 1 жиндээ 8 гээд 14 хүн болчихоо. Тэнгүүд нь хамгийн сүүлийнх нь болохоор 4-р сарын сүүлийн 7-ногт Баргаар ус болох тэмцээнд бүх дэлхийн тамирчдаас эрх авааггүй тэмцээнд ороод тэн дээр мөн алт мөнгөн медаль авсан тамирчдээр ерөөсө шилдэг 16 бүх олимпийн наадамд оролцсон. За би дахин хэле. Энэ их гэдэг бол тухайн хувь тамирчинд өгсөж байгаа юм биш ээ. Монгол улсад өгж байгаа. Бид нар бол энэ ингээд энэ зөв мэдээллийг хүмүүст өгөхгүйгээс болж өмнө нь яадаг байсан гэхээр бараг 99% эрх авсан тамирчид шууд олимпиад ордог. Харин ч нөгөө гараас нь гарч байгаа залуучуудад боломж олгодгоо эрх авсан тамирчид шууд одоо та нар чсэн бараг монголчууд эрх авсан хүн шууд орно л гэж бодож байгаа үгүй. Энэ чинь Монгол улсад өгж байгаа эрх. Тэрийг бид нар ил болгоод эрх авсан тамирчинтай тухайн жингийн шилдэг тамирчныг бид нар 5 сарын сүүлээр шилдэг голтон байрлалаа гэгээд за тухайн их юм байгааг нь олимпиад наадамд явуулна. Тэгээ бид нар түрүүний дахин дахин асуугаад байна. Залуучуудаа би дэмжиж байгаа. А бэлтгэлийг бид нар олимпиад хүртэл тултал гаргахын тулд ийм шин бодлого барьж явж байгаа. Энэ бодлогыг дэмжиж хүмүүст ойлгуулаарай. Тэгвэл тамирчныг тамирчдыг бэлтгэл хангагчдыг баг бүрэлдэхүүн дээр дарамт үзүүлсэн асуудал нотлогдох юм бол тань дээр арга хэмжээ авна. Тань дээр арга хэмжээ авна шүү. За шүү авах бай. Арга хэмжээний хэрвээ дарамтласан нотлогдох юм бол чөлөөтхийн шгшээвагийн үүрэгт ажиллаас нь алтаа тасчилж үүрэгт ажиллаас чөлөөлнө. Пүрэв томлог охины хэлснээр улсын аварга шалгаруулах тэмцээнд төрүүлсэн тамирчин нь алтаа гаргасан тохиолдолд мөнгөн медаль авсан тамирчин дараагийн эрх шилждэг талаар ярьж байсан юм а. Харин түүнтэй байрлалдаад улсын аваргын мөнгөн медаль авсан тамирчин бол чөлөөт бүхийн тамирчин мөнх цэцэг юм а. Өнөөдөр чөлөөт бүхийн холбоо хуралдаж Сумьяг дэлхийн аваргад оруулах хэсгийг шийднэ хэмээн мэдгдсэн. Сумьяа дэлхийн аваргад оролцох үгийн сонирн биш харин шахал дарамтаар хүчээр энэ тэмцээнд оролцох гээд байгаад гэр бүлийнх нь бухимдалтай байна гэдгээ илэрхийлсэн юм а. За энэ асуудал дээр бас нэг яригдсан зүйл бол одоо пүрэв томлог охинд ялагдаж мөнгөн медаль хүртсэн одоо мөнх цэцэг гэж ололцсон хэмжээний мастрын бас тамирчин бүсгүй байгаа. За энэ эмгтээгийн хувьд бас энэ дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд оролцох боломжтой гэсэн ийм байр суурийг пүрэв томлог бол илэрхийлж байсан тийм ээ. А пүрэв томлогын хувьд бол хэрвээ одоо би надад асуудал гарсан тохиолдолд бол өөртөө улсын аварга шалгаруулах тэмцээнд оролцож мөнгөн медаль хүртсэн бол мөнх цэцэг охиныг бол явах байсан гэсэн энэ зүйлийг бол ярьсан байгаа. Тийм. Хоёулаа эхлээд энэ улсын аварга шалгаруулах тэмцээний асуудлаар ярилцъя те. Улсын аварга шалгаруулах тэмцээнд пүрэв томлог бол төрүүлж алтан медаль хүртсэн. Чиний хувьд одоо мөнгөн медаль хүртсэн юм тамирчин шүү дээ те. А ер нь өнөөдөр үүсэт байгаа асуудлыг мэдээллийг чи үзэж хар сонссон бах те. А тийм учраас хоёлоо тухайн үед 6-р сард болж исэн энэ улсын аварга шалгаруулах тэмцээн ер нь яг ямар байдлаар явагдсан юм бэ гэдэг талаар чи мэдээлэл өгөөч. За манай улсын аварга шалгаруулах тэмцээн 6 сарын 20-оос 23-ны хооронд болсон. Тэгээд 53 кг-ийн жинд бол би хэсгийн барилдаанд Эрдэнэжимгийн Сумьяг игчтэй хожигдсан. Тэгээд Сумьягч минь дараа өдөр нь жингээр хасагдаад тэгээд би аваргын төлөө бүрэв тунгалахтай барилдахаар болсон. Тэгээд яг нь бүрэв тунгалахтай хожигдоод мөнгөн медаль авсан. Одоо тэгээд яг нь тухайн үед яг улсын аварга зохиохдоо төрөөсөн тамирчин дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд явуулна гэсэн тийм журамтай зохиогдчихсэн. Гэхдээ одоо тэгээд яг юу болоод байгааг би яг ерөнхийдөө ойлгохгүй байна. Тэгээд яг улс орныхоо одоо юу гэх юм энэ жил яг хариуцлагатай жил л дээ. Олимпийн эрх олгох жил. Тим учраас одоо багш нарын шийдвэр ч юм уу эсвэл тэр пүрэв томлогын одоо тэр эрүүл мэндийн байдал ч юм уу тэрнээс шалтгаалаад Сумьягчийг явуулна гэсэн тим юм гарчаал байгаа юм байлээ л дээ. Тийм. А пүрэв томлог өнөөдөр одоо хөвлөхийнд ярихтаа үнэхээр одоо би эрүүл мэндийн шалтгаанаар явж болохгүй дээрэс нь одоо бэлтгэл сургалт хангаагүй гэдэг байдлаар хэрвээ намайг хасж байгаа юм бол мөнгөн медаль хүртсэн мөнх цэцэг ихч явах хэвээр гэдэг ийм зүйлийг ярьжсэн л да. Аа би тий мөнгөн медаль авсан л да. Гэхдээ яг Сумьягчд хожигдсан учраас одоо би яг ингээд дэлхийн аваргад явъя гэж хэлэх эрх бол надад байхгүй гэж бодож байгаа. Тийм. Тэр Сумьягийн жин хасагдсан асуудал дээр бас хүмүүс одоо гайхаж байна тийм төдийлөө одоо спорт юу гэх хүмүүс тийм өмнө өдөр нь чантай барилдахтаа 53 кг-ийнхаа жинд барилдаад одоо хэсгээсээ Сумьяа ол гараад ирсэн тийм маргааш өдөр нь болонгууд чингэрээ хасагдчихэж байгаа гэхээр нэг шүний дотор одоо нэг 50 грамын асуудал яригдаад байна. Ер нь энэ танай чулууд бүгд тийм ер нь энэ спортт жин гэдэг их чухал баг тийм ээ. Тийм жин мэдээж чухал одоо манай чөлөөт бүх бол одоо яг 2 өдөр яг 0-оор үздэг болсон байгаа. Жин.
тийм учраас яг ихний өдөр нь бид жингээ 0-аар үзүүлчихээ тодорхой хэмжээгээр жингээ тавьж барилтна. Тэгээ барилтчаад дараа өдөр нь бас яг одоо юу гэх барилтж дуусчаад жингээ үзэж чи илүү байвал одоо бэлтгэлээ хийгээд тэр нөгөө илүү гарсан тэр жингээ ингээ бууруулад дараа өдөр нь мөн адил 0-аар үзүүлэх хэрэгтэй байхгүй. Тэгээ сумьягч бол яг 50 грамаар хасагдсан гэсэн тийм юу тайсан. А пүрэв тунгалагтай чи одоо алтын төлөө барилдах тэр барилдаанд чи бас нэлээд ийм давуу байдалтай барилдаж явж хагаад эцэст нь одоо пүрэв тунгалаг давж тэ ялд байгуулж ингэж алтан медаль хүртсэн. Ер нь тэр барилдааны одоо юун дээр чиний алдаа байсан пүрэв тунгалагийн бас давуу талууд нь юу байсан бэ? Аврагын төлөө барилдаан дээр эхний үе дээр бол би хоцсон л да. Тэгээд хоёрдугаар үе дээрээ ер нь л оноогоор тэгээд хожигдсан байгаа. Яг би миний хувьд бол яг жоохон тулгаад чинь хасцсан учраас хоёр дахь үе дээрээ жоохон тэгж тамиргуутсан гэх юм уу. Тий. Пүрэв тунгалаг бол одоо 18 настай дөнгөж одоо насан туршигчдын хөргөчт рүү орж ирж байгаа юм залуу тамирчин тий. А өнөөдөр үүссэн асуудал дээр одоо залуу үеэ дэмжихгүй байна дарахлагдсан хитэн тамирчид байж гина гэсэн юм шүүмж бас байна л та. Үүн дээр юу ч ямар бодолтой байна вэ? Одоо яг одоо усын аварга зохиосон журмаа бодох юм бол төрүүлсэн хүн нь явах нь зөв л дөө. Тэгээд одоо улс орныхоо одоо юу гэх юм одоо нэгч гэсэн олимпиерх ингээд авчих юмсан гэсэн одоо тэр юугаа бодох юм бол сумьягч явсан зөв л дөө. Тэгэхээр одоо яг энэ хоёрын асуудлыг бол би нэр үнэхээр яг хэлж мэдэхгүй байна. Тийм. Эмэгтэйчүүдийн чөлөө төхөхийн холбоонд багш нарын дасгалжуулагч нарын дарамт маш их байдгаа гэдэг ийм зүйл яригдчихэв те. Чи бас хизээнээс энэ холбооны доор бас нэлээд удаан хугацаанд яаж бэлтгэл сургалт хийж байгаа те. Би 2013 оноос хойш одоо энэ шигшээ хавтар ерөнхийдөө бэлтгэл хийж явж исэн. Тэгээд миний хувьд бол ерөөсөө тэгж багш нартаа ч юм уу тэгээд тэр ихш нартаа ч юм уу нэг тийм дарамтлуулж исэн юм бол байгаагүй. Тэгээ одоо яг би сүүлийн 2-3 тэр Porsche руу явснаас хойш ерөөсөө бэлтгэлд хамрагдаагүй. Тэгээ тэр хугацаанд бол яасан юм гэн би бас энэ мэдэхгүй л юм. Аа ер нь энэ Олимпийн эрх авна гэдэг тухайн тамирчны асуудал байдаг юм уу? Эсвэл одоо тухайн нас жингийнхний асуудал байдаг юм уу те? Өнөөдөр энэ пүрэв тунгалагийн асуудал сөхөгдөд гараад ирэхээр аа яг тухайн одоо улсын аварга шалгаруулах тэмцээнд төрүүлсэн алтан медаль хүртсэн хүн нь явах ёстой гэдэг нэг юм яригдчихэж байна. Нөгөө талаас болохоор яг тухайн одоо жингийнхэнд бүгдд нь энэ эрх нээлттэй гэдэг юм зүйл яригдчихэж байна. Аа энэ бол яг одоо энэ хоёрыг хинж явсан байлаа. За одоо очиад эрхээ авлаа гэж одоо олимпик эрхээ авлаа. За тэгээд эрхээ авчаад Монголдо ирэхэд одоо тийм сорил хийх байхгүй юу? Яг 53 гэдэг тийм жингийн одоо эхний 3 байр ч юм уу тэр хүмүүс дунд нь сорил хийгээд тэгээ төрүүлсэн нь ер нь бол олимпиадад явах тийм боломжтой гэж яриад байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр одоо энэ жингийн бүх тамирчдад бол эрх нээлттэй нээлттэй олгогдно гэсэн үг тийм үү? Тийм. Ер нь ингээд одоо нэг жинд одоо өрсөлдөж байгаа тамирчид байна шүү дээ тийм ээ та бүхэн насны хувьд ялгаатай ч гэсэн. Гэхдээ ер нь чиний хувьд одоо пүрэв тунгалагч гэдэг юм уу тийм яаж дэмжиж харж जैन? Ер нь өнөөдөр үүсэж байгаа энэ нөхцөл байдлыг чи яаж дүгнэж байна? За миний хувьд бол яг залуу үеийг дэмжих нь зөв. Гэхдээ одоо 19 он гэдэг чинь 20 онд нэг жилийн л хугацаа шүү дээ. Олимп болоход нэг жилийн за жил хүрэхгүй бараг хугацаа юм. За энэ хооронд яг залуу үеийг явууллаа гэж бодоход одоо тэмцээн уралдаан нэгсээ үзээгүй хүүхэд дэлхийн аврагт одоо дөхөн болгоно л бараг тэр юм мэдэн шүү дээ. Нэг тийм сүртэй сайн тэгж оролцохгүй байх л гэсэн бодолтой байна. Тэгээд сумьягчийн хувьд бол яг өмнө хит хитэн дэлхийн аварг үзсэн, дэлхийд пеналдад үзсэн. Тим хүний хувьд бас нэг арай нэг өөр барилдах болов гэж бодоод байгаа юм. Тийм. Ер нь бол залуу үеийг дэмжих нь зөв л дөө. Гэхдээ өмнөх одоо юу гэх 17, 16 он байсан бол залуу үеийг ингээ явуулаад туршлах суулгаа тэнгуул болох л байсан бах гэж бодож байна. Одоо яг олимп болоход ингээ цаг нь тулцсан байгаа учраас ер нь туршлахтаа тийм одоо энэ хүн ингээ олимпийн эрхээ авчих болов гэсэн тийм хүний явуулсны дээр ах гэж бодож байна.
За спортын салбарт одоо яригдсан бас нэг асуудал байгаа. Энэ бол одоо жудо бүхийн холбооны удирдлагууд бүгд ажиллаа өгөхөө мэдгдсэн ийм асуудал яригдсан. За тодруулбал дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс манай улс ганцхан хүрэл медальтай ирсэн асуудлыг за жудо бүхийн холбооны ерөнхийлөгч Монгол улсын ерөнхийлөгч Баттулга одоо хатуухан шүүмжилж за удирдлагуудыг нь бүгдээрээ ажиллаа өг гэсэн ийм шаардлага одоо хөргүүлсэн. Тэр дагуу хөдөлмөрийн Баатар ардын багш Балчин Нямгай, за Гавьяад тасгалжуулагч Эрдэнэт Од нарын хүмүүс одоо ажиллаа өгөө мэдгдсэн гэсэн ийм мэдээлэл хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр цацагдсан юм а. За 9-р сарын 10-ны өдрийн 15 цагийн орчимд MPM барилгын дээд давхруудад галт өмөр гарч байна гэсэн мэдээллийн дагуу манай сурвалжлах баг ажилласан. За ажиллаж байх үед одоо хин гэдэг нь яг одоогоор тодорхой мэддэггүй юм хүмүүс сэтгүүлчийн үйл ажиллагаанд халдсан, санаатаар саад учруулсан, өөрөөр хэлбэл иргэдийн мэд хэрхэнд халдсан ийм асуудал бол гарсан. Энэ асуудлаар одоо манай редакцийн зүгээс за хэвлэл мэдээллийн хэрэгсэл санаатаа саад учруулсан гэдэг үндслэлээр цагдаагийн байгууллагад гомдлоо хүргүүлээд байгаа. За тэгэхээр тухайн одоо микрофоныг булааж авсан тий сэтгүүлчийн үйл ажиллагаанд саад учруулсан хүн ер нь одоо тухайн үед яг хаана байжсэн хүн бэ? Ямар одоо шалтгаантайгаар сэтгүүлчийн үйл ажиллагаанд оролцсон? Тэгэхээр 9-р сарын 10-ны өдөр бол MPM гэсэн барилга дээр бол манай сурчлах баг очиж бол шууд дамжуулалтыг бол хийсэн байгаа. Тэгэхээр энэ үед бол одоо мэдээж сурчлах багийн үйл ажиллагаа бол тийм мэдээж галын нөхцөл байдал, гал юунаас болж гарсан талаар бол сурчлах бэлтгэсэн. Энэ явцад бол түргэний машинаас гээд эмхтэн хүн гарч ирээд хаанаас явж байгаа вэ гэж асуусан. Мэдээж бол нэрээ хэлсэн ийм гадраас явж байна гэтэл бол шууд микрофоныг булааж аваад шууд дамжуулалтын модемыг салгаж яхад явцтай бол одоо манай шууд дамжуулалтын төхөөрөмжийг эвдэлсэн ийм зүйл болсон. Тухайн үед бол мэдээж мигс түлч хүн чинь ингээд мэдээж түлч хүний ганц зэвсэгч юм бол микрофон шүү дээ. Тэгэхээр микрофоно булаалах чинь мэдээж тэр үед тухайн үед бол мэдээж би өөрө балмагдсан л та. Тэгээд тухайн үед тэрүүгээр бол одоо микрофоно авъя гэдтэй тухайн эмхтэйгээс ингээд шаардсан боловч тухайн эмхтэй маань өөр хүнд шилжүүлсэн байгаа. Ийм үйл явц бол болж өрнөсөн. Тэгэхээр онцгой байдлын ажилчдын хувьд бол 10 минутын өмнө ирсэн гэсэн мэдээллийг бол өгч байна. Ямар ч байвал гал бол 15 цаг 6 минут орчимд бол гарсан гэсэн мэдээллийг дүнгийн дотор нь ажилладаг ажилчны зүгээс бол хэлж байна. Хичнээн хүн угаарсан бол хамгийн сүултэж гарч ирсэн хүмүүс бол угаарсан. Ийм нөхцөл байдалтай байна. Ямар тааш 103-аас бол эмнэлгийн анхан шатны туслалцааг бол угаарсан хүмүүст бол үзүүлж байгаа тухай харж байгаа. Ямар шиг зэрэг гимэн би сайн. Яг гад гар гад устдаг яг гад танд хүний юм гэж. Арга бол. Яг л танд юм авгий. А? Бол та танд үгүй гэж байна. Аваад байна. Уу хань шууд явуулж байгаа чинь бол та танд. Чи та төлчих юм уу? Үгэн тэжээ. Устдаг наанха устдаг. Үгүй үгүй. Үгүй ирчээ. Үгүй. Та нар хэд үүсэл үүсэл ямар төвшөөрөл авах юм бэ? Хаанаас авах юм? Гэтэл гадаас урчих. Бүгд тэрий гараа явж штт. Юу гэсэн үг? Гадаас явж штт. Гадаас. Наа бишгээ яг одоо устдаг. Юу? Өгөлтөө. Та өөрөө хаана юу ажил юу хийдэг юм бэ? Ой, яг яах вэ? Энэ бишгээ болчих. За. Өхгүй. Та чи ямар аяг байх сониг юм бэ? Гэхдээ юу гэсэн юм бэ? Ажлаа хийж явчихын төхөө. Энэ битүү. Юу гэсэн юм? Компани юм ингэж яаж болох юм уу? Бичлэгийг уртгуулжээд. Энэ асуудлаар одоо хэвлэл мэдээллийн тий мэдээлэл дамжуулах үйл ажиллагаанд саад учруулсан. За нөгөөтэйгөр хамгийн гол асуудал бол одоо иргэдийн мэд хэрэгт талдж байгаа маш юм бүдүүлэг үйл явдал. За тэгэхээр энэ асуудлаар цагдаагийн байгууллагад одоо гомдол гаргасан баг тийм ээ. Шалгалтын ажиллагаа юу нэг өгч байгаа. Тэгэхээр Скватер дүүргийн цагдаагийн 1-р хилтэст бол гомдол гаргасан байгаа. Тэгэхээр тухайн эмэгтэй маань мөн адил гомдол гаргасан. Ямар шалтгаанаар вэ гэхээр миний одоо тий дүрс бичлэгийг зөвшөөрлөхгүйгээр авлаа гэсэн ийм шалтгаанаар бол гомдол зөрүүлж ингэж гаргасан байгаа. Одоогийн байдлаар бол мөвдөх ажиллагаа бол үргэлжилж байгаа гэж хэлж байна. За энэ асуудал дээр одоо хамгийн их одоо
анхаарал татмаар гайхмаар асуудал бол галт үмэр гарч байгаа тохиолдолд хэвлэл мэдээллийн байгууллага тухайн цэгт явж очоод хинээс зөвшөөрөл авах ёстой вэ гэдэг бол маш мэргэлзээтэй гайхмаар асуудал. За тухайн барилга дээр гал гарч байна гэдгийг тухайн барилгын эзэмшигчээс зөвшөөрөл авах ёстой юу? Эсвэл хотын захиргаанаас зөвшөөрөл авах ёстой юу? За зөвшөөрөл авах гээд явж хахад гал одоо хүрээгээ тэлдэгч юм уу? Бусад асуудлууд өрнөн. За хэвлэл мэдээллийн хэрэгслийн гол онцлог бол ажлын онцлог бол тухайн үйл явдлыг цаг алдалгүй үзэгчдтэй за нэмэлт хачиргуугаар шуурхай хүргэх байдаг. Тэгвэл одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл яг энэ үүргийнхээ хүрээнд ажиллах боломжийг бол одоо хаасан санаатаагаар иргэдийн мэд хэрэгэд халтсан юм асуудал байгаа юм. За хэвлэл мэдээллийн хэрэгслийн үйл ажиллагаанд санаатаагаар саад учруулдаг за сэтгүүлчийн хэвлэн мэдээлэх эрхчлөлөнд халддаг энэ асуудал бол бас үргэлжилсээр л байна. За тодруулбал Сонгон Архан Дүүргийн 105 дугаар сургуулийн багш нар ажлын байран дээрээ архи сохтууруулах ундаа хэрэгэлсэн ийм асуудлыг бид өнгөрсөн 4-р сарын 24-ний өдөр зарим нэгэн сайтаараа дамжуулан мэдээлж байсан. За үүний төлөө тус гэрэл зурагт багтсан багш нарын нэг нь за албаны нэр хүндэд халдсан гэсэн юм үндслээр цагдаагийн байгууллагад хандсан. За энэ дагуу цагдаагийн болоод шүүх байгууллагын үйл ажиллагаа явагдаж за өнгөрч байгаа 7 хоногт шүүх хурал болсон. За шүүх хурал Сүхбаатар дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүх танхимд болж за шүүх бүрэлдэхүүн зэрэг сайтын зүгээс бусдын албаны нэр хүндэд халдаагүй болохыг тогтоосон. Өөрөөр хэлбэл нэхэмжлэл гаргагч 105 дугаар сургуулийн багш Сэлэнгийн нэхэмжлэлийг үндэслэлгүй байна хэмээн хэрэгсэхгүй болгосон юм. Сурчдынхад иргэд одоо архитектурлахундаа хэрэглэж байгаа энэ асуудлыг бид одоо шүүмжилж мэдээ бэлтгэсэн. За үүний дагуу тус сургуулийн багш нар одоо тухайн зурганд байгаа Баатрин Сэлэнг гэх багш одоо ажил төрлийн нэр хүндэд халдлаа, албаны нэр хүндэд халдсан гэсэн ийм үндслэлээр за тухайн одоо нийтлсэн мэдээнийхээ хэлбрээр тухайн сайт дээрээ залруулга гаргах гэсэн ийм шаардлагатайгаар одоо биднийг хариуцагчаар татаж шүүхт одоо гомдол гаргасан. За энэ шүүх урал одоо энэ гомдол, энэ асуудал өнгөрсөн 4-р сарын 24-ний өдөр гарсан энэ асуудал одоо шүүхний шатанд явсаар байгаад өнөөдөр одоо анхан шатны шүүх урал болж байна. За иргэний хэргийн шүүхээс хэргийг одоо хянаж үзээд нотлох баримтуудад дүн шинжилгээ хийгээд за зэрэг эмийн сайтын мэдээлэл одоо бусдын нэр хүндэд халдаагүй байна. За өөрөөр хэлбэл нэхэмжлэл гаргагч Баатрин Сэлэнг гэж хүний нэхэмжлэл одоо үндэслэхгүй байна гэдэг байдлаар хэргийг хэрэгсэхгүй болголоо. За Сүхбаатар дүүргийн 13 дугаар хорооны 50-60 айл өрх булгийн усанд автаж за бохирдоогоо хутгалцсан юм нөхцөл байдалтай байгааг манай сэтгүүлч сурвалжилсан. За яг тухайн үед нөхцөлөд юу нэмар байдалтай байсан? За 13 дугаар хорооны иргэдийн хувьд бол маш хүнд нөхцөлт бол амьдарч байгаа. За биднийг очиход бол одоо булгийн ус ол хайснаас олж 50-60 айлын одоо айл өрх бол усанд автчихсан. Мөн одоо жавлангийн ус нь хайснаас олж одоо иргэдийн дунд бол одоо маш бохирдлттай орчинд бол амьдарч байгаа. За одоогийн байдлаар бол 2 айлын одоо 2-3 нохо бол хүрчихсэн. Мөн одоо цаашлаад бол халдварт өвчин гарах нөхцөлөл бүрдчихэд байгаа. За тэнд амьдарч байгаа хүүхдүүдийн хувьд бол одоо нүрэн дээр нь явж харах гарах үн цаашлаад одоо гидсний хорт хавдар юм уу энэ тусах магадлал өндөр байгаа. Тэгэл одоо ийм их үл амьдралтай амьдарч. Энэ ерөөсөө би энэ дүүргийн одоо удирдлагууд энэ хороо хариуцсан тэгэл одоо хэсгийн ахлагч энэ хороо хариуцсан удирдлага ажилтнууд ч одоо иргэдийн төлөө амьдарч байгаа хэвээр байна. Иргэдийн төлөө юм их гэж идэрч одоо ингээд албан тушаал ингээд байж дээ сонгогдоод байж байгаа хэвээр. Хийж байгаа нэг алга би бүр гайхаад байна. Ямар учиртай Сүхбаатар дүүрэг яагаад юм ийдгүй юм те. Хажуутын Сэнгэтэй дүүрэг хэлсэн гоё. Гудам болгон тэ засвар замтай аюултай байж байна. Одоо энэ замын ажил гэдэг нь 2 жил энд явж байна. Ямар тэмдэг тэмдэглээс, ямар гэрэлтүүл, ямар зорцох юу байхгүй. Энэ чинь 2 жил ийм аваалсан ийм шороонууд байсан байхгүй. Энэ дундор бид нар одоо 2 жил амьдарч байна. Усаас зөө чадахгүй. Усаа зөө ингээд энэ тэмдэггүй хаагаа ажин энэ зам хийж байгаа ангиуд. Усаа зөө мөрөнд яд санаар амьдрах орчныг хангаад өгөөч. Зорцох зүг нь хангаад өгөөч. Дэвчээд амьдраа. Зам нэгтэл танаар дивчээд амдэр тэгж ярддаг энэ зам ангин. А энэ хороонд мэддэгдэн хороонд ямар ч юу байхгүй ирээд эн чинь те хэсгийн ахлагч энэ хорооны дарга гэдэр ирээд энэ дэр асуудал шийдэж өгч байгаа юм ганц байхгүй те. Усан үгэнчээ бүр ингээд юу газар ухаад ингээд 2 метртэй хүн үүгч хонгод унаад ингээд ийм нөхөв байна. Та нар энийг бөгдүүлээч ингээд ингээд те. Юу ч мэдэхгүй байгаа хизээ ухацд ийм байгаа байж юм уу гэж мэдэхгүй байгаа байхгүй юу. Тэгэл одоо ингээд явах. Одоо энэ уснаас болж өстэй амар хэцүү байна. Хүүхдүүд одоо те улаан суулгалт өвчнөр гинс дотор нь өвдөд ерөөсөө явахгүй байна. Баянгийн одоо хүүхдүүд ханаа томоотой те.
Тэгээд одоо нохоо шуу нохоо гэрийн одоо тижээ нохоонууд маань үхгээд одоо энэ орчноос болоод би одоо харуулъя. Манай нохоо сая хэд хоногийн өмнө үхгээд би ишээ гаргаад нохоогоо одоо хайсан. Одоо арын хашааны нохоо ахаад үхсэн байна. Одоо та нар тэрийг бичлэг хийгээд тэрийг харуул. Тэгээ энэ дүүргээс ерөөсөө юу ч хийхгүй байна. Энэ хорооноос юу ч хийхгүй байна. Ерөөсөө говдолтой байна. Одоо ингээд зам тавьж гин гэд ингээд айц энэ айлууд яаж амжилт гэж байгаа. Энийг хардаа яаж амжилт вэ? Хашаад байгаа яаж орох вэ? Ямар ч юу байхгүй байгаа байхгүй. Одоо энэ ингээд ягуу ууны зам тавина. Ингээд тусцаа тавина гэхэлэр ерөөсөө энэ хашаад байгаа орох гэж ямар ч нөхцөлгүй болж байгаа байхгүй. Иргэдийн амжилт орчныг хангацаад энэ юмаа шийдэх ёстой биз дээ. Одоо та хоёр метр өгцсөн байгаа нохооны зургаар манай нохоо өгөхөд би гаргаад энэ жалахт болоод тайсан байгаа. Одоо энэ ийш модороо явуурахын тулд наач нэ. Сул шороо бид нэгэл шороо холдож аваад одоо ингэж амтэрч байгаа байхгүй шороо гасгаад ингээ булаад. Өвриш явах юм. Тий. За зурглаа тийш ягаар манай арай яд энэ нохоо өчтөр өглөө. Энд дээр ингээд нэг авчихыг юу вэ? Энд дээр. Ата. Одоо тижээвэр нохоноо одоо ингээл алдуулаад араас нь одоо хүүхдүүд тэр улаан суулгад нь юуний дэ одоо өвчин тусаад одоо ингээл гэрте гिचэлдэж явж чадахгүй ингээд шидэг. Тэнд ямар үний бохор байх вэ? Сая нэг жаахан бороо цас ороод үерийн дараах борооны дараах одоо гудамд нь шалбаг утгацсан байгаа үсэхгүй л дээ. Тэгэхдээ дуудлага мэдээлэл өгөөгүй юу те? Өөртөө л одоо амьдэрч байгаа орчноод одоо цэвэрлэх шалбагаа зайлах ёстой шүү дээ. Одоо бид нар чинь аль нэгэнд амьдэрч байгаа юм. Тэнгэр одоо ингээл манай бохор халлаа гам төмрөө чинь сорулж өг гэдэг болохгүй ч дээ. Бидний дараа энэ нийслэлийн хэмжээнд яригтаад байгаа нэг өвөлч зон чи яригддаг нэг асуудлууд гэнэ булгийн ус гараад идэг. Одоо баг сүүлийн 2-3 жил иргэд өвөл гэрээхээ дунд бүс хүртэл шахуу юм өсөн дээр амьдраад идэг тий. Одоо ч гэсэн тэр ногоон нуур орчимд одоо энэ ус булгийн ус гарцсан айлууд богтой ухталтцсан нэг юм байдалтай байгаа юм. А энийг шийдэхэд юу төсөн мөнгөний асуудал байд юм уу? Яг ямар асуудал байгаа нэг шийдэхгүй 2-3 жил. За энэ бол хэд хэдэн шалтгаан байна. Нэгдүгээр нь одоо хөрсний ус гарч байна. Үерийн 70 сууг байж байна. Ингээд гарах ёстой нэг үерийн 70 сууга гаргаагүй. А түүнээс болоод одоо нөгөө хөрсний ус, үерийн уснууд нь халиад ингээд зун одоо бөөн чихтэй байж байгаа дүүлдэ үлдчихдэг. За тэрнээс болоод мөсцдөг, альтергаа голгоо үүсдэг юм байна. Жишээ нь Баянзүрх дүүргийн одоо 16 дугаар 8 дугаар хорон дээр бид нэр очиход болвол одоо үндсэндээ ингээд үерийн 70 гэ хаацсан. Баянзүрх дүүрэг дээр одоо нөгөө хөрсний ус гэж яриад байдсан шүү дээ. Нөгөө үерийн 70 луга урсж орж өгсөдөө юуг нь амын хаагаад нэг айлаас болоод 4 жил гаццсан ажлаа. Тэгэ энийг бол сая тэр айлынх нь урд дуур нь одоо очиж гарчийн гаргаад ингээд энэ одоо асуудлыг шийдснээс хойш бол энэ ус одоо арай гай болчихж байна. Тэгээд ногоон уур гэд бид нар одоо анхаарч байгаа бол нэг ерөөсөө хөрсөн усгийн хөрөн мөнгөтэй холбоотой. Гэхдээ хөрөн мөнгөтэй холбоотой гэсэн төрүүлээд бас одоо шийдэл ажлыг одоо хэрэг цаг хугацаанд хэрэгжүүлэх асуудал байна. Ирэх жилээс бид нар юу хэрэгжүүлэх гэж байгаа нөхөр энэ цаарал усыг ашиглаад цөөрөн байгуулах. Одоо энэ хотын ногоон уур дээр энэ нөгөө Баянзүрх дүүргийн тэр 8-12 дугаар хорооны нутаг дэвсгэр дээр гээд энийг цөөрөн бий болгоод цаарал усаа энэ хот төгчлөлтийн одоо нөгөө ногоо зүлэг усалдгаас эхлээд дахин ашиглах юм боломж юм. Тэр хэд хэдэн газар ирэх жилийн цөөрөн байгуулж энэ асуудлыг шийдэе гэж. Халуун цаг тойм мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэн сайхан амарч маргаашийн амралтын өдрөө аятухтай сайхан өдрүүлээрэй.